M+ төлөөлж байна. Дэлхийн сонгодог зохиолууд аудио төсөл. Парисын дар хин сүм. Зохиолч Виктор Хьюго. Франц хэлнээс орчуулсан Жигждийн намсрай. Зохиолыг уншсан Баатаржавын дархан сүх. Клод Фроло. Үнэн дээр Клод Фроло жирийн хүн биш ээ. Дунд давхаргын гэр бүлээс гаралтай. Дунд давхаргатных нэг өнгөрсөн үеийн бүдүүлэг хэлээр язгууртан буюу жижиг баячууд гэдэг байсан. Энэ гэр бүл Парисын хамбламын мэдлэлд байсан тершапын хөрөнгийг баглагийнхнаас өвлөн авчээ. Эндхийн эзэмшлийн 21 байшин 13 дугаар зууны үед заргын хөрөнгө болж байжээ. Энэ хөрөнгийн эзэн Клод Фроло Парис ба түүний орчмын газраас татвар авах эрхтэй 120 феодлын нэг байсан. Үүний ачаар түүний нэр Сен-Мартин де Шанд хадгалагдсан байгаа дансанд бичээтэй байдаг байв. Франсуа Лерецийн мэдлэлд байсан Танкервелийн хөрөнгө, Турийн сургуулийн эзэмчил өмч хоёрын хооронд Фрологийн хөрөнгө байр эзэлдэг байжээ. Клод Фролог эцэг эх нь бүр баг байхаас нь лам хувраг болгожээ. Фроло латин хэл сурчээ. Ул шагаан зогсож намхан дуугаар ярих заншилд сургажээ. Аав нь баг байхад нь их сургуулийн хорооны торши гэдэг дунд сургуульд оруулж, шашны ном сударт сургаж хүмүүжүүлж өсгсөн байна. Фроло төрөлхийн даруу, нимбай, өгцөөнтэй, сургуульд хичээнгүй, ухаан хурцтай, хичээлийн завсарлагаагаар шүүгдгүй, фуар гудамжны хурал ном сонсох сонирхолгүй, чихээ нислуулж үсээ зулгаалгах ухааныг ёр биеэр үзээгүй. Төвх сударт их сургуулийн 6 дугаар өмнө гэдэг нэртэйгээр тэмдэглэгдсэн 1463 оны бослоход огт гар бие оролцоогүй явжээ. Фроло жижиг дуурга малгатан гэж Монтегюгийн ядуу сурагчдыг доромжилж явсангүй. Тэдгээр сурагчид өмсдөг малгаагаараа хочцол авч явжээ. Дормны дунд сургуулийн цалинтыг малгайн залаа, хөх ягаан 3 өнгийн цэмбэн хувц, дөрвөн судалт холбож хуйд зааснаар цэнхэр бор дээлтэн гэж хожилж явсангүй. Харин Сен-Жанде Бови гудамжны том баг бүх сургуулиудын хичээлд идэвхтэй алдалгүй оролцдог байжээ. Шашны зүтгэлтэн Сен-Пердевал шашны эрхийн тухай лекцийг Сен-Вандре-Жизил сургуульд зааж эхлэх өдрөөс эхлэн элтгэгчийн эндрийн өмнө нэг сурагч байнга тогтмол сууж нямбай хичээлдэж байхыг үзжээ. Нэр нь Клод Фроло. Эвэр саванд бэхэж тавиад өвлийн хүтнээр амныхан халуун амьсгалд хурууныхан байрыг гаргаж үзгээ амандаа өмгөлн сууж өнгөлөгдсөн дэвтрийнхэн өнцөгт ямар нэг юм тэмдэглэж суудаг байж. Шашны сумын хуулийн төвхийн ухааны доктор Мелделье хичээл заахаар явж байхад 7 хоногийн өглөө болгон Шевсендэний сургуулийн нээлттэй хаалга өгөх хамгийн түрүүнд Клод Фроло амьсгаатсаар гүйж явахыг үздэг байжээ. Залуу эрдэмтэн Клод Фроло 16 насандаа альт сумын толгологчтой бурхны сургаалын нууцын талаар ном хайлцж чаддаг бурхны номын дүрмийн талаар дарийнхийн сумын дуртай гишүүдтэй шашны сургаалын гүн ухааны талаар Сорбоны доктортой ном хайлцж чаддаг болжээ. Клод Фроло бурхны ном судалж төгсгөөд сүм хийдийн хууль дүрмүүд судлах ажилд оржээ. Сентенсийн дүрмийн төврээс эхлээд Шарлийн зарилгууд хүртэл үзээд шинжлэх ухааны хойноос хичээнгүлэн хөөцөлдөж Теодорийн хуйл, Лам Хиспал, Бушар, Форм, Ив, Шартер нарын хуйлд Шарл Вангийн зарилгууд ордог Грацианы төвөр, 9-р Грегорийн цуглуулга, Пап Ламын тогтоолын анхны үгс, 3-р Хонориусийн элгээлт зэрэг хуйл дүрмүүдийг юм төдий бодсонгүй уншиж дуусжээ. Дунд зууны бодлайн төвийн буюу 1618 онд Теодор Ламын гаргасан хуйлаас эхлээд 1227 оны 9-р Григори Папийн хуйлаар дууссан шашны эрх ба иргэний эрх хоёрын үүсэл хоорондын тэмцлийг ерөнхийд нь ойлгон судалжээ. Хуйл дүрмүүд үзэж дуусхаад анхаах ухаан ба чөлөөт урлагуудыг сонирхжээ.
Фродо эми ургамлын шинжлэх ухаан, Аршааны судлал зэргийг үзэж, халуун, гэмтэл, шарах, эдээ бүглаа гэмчлэх тухай баялаг мэдэцтэй болжээ. Жан Депар түүнд дуртая эхэмчийн үнэмлэх, Ришар Гэлен мэс засалчийн үнэмлэх бичиг олгох санжээ. Дээрхийн адил амжилттайгаар чөлөө төрлөгийн эрдэмтэн, дэд эрдэмтэн докторийн цол авчээ. Тэр үедээ маш ховор дэлгэрсэн гурван мэргийн ухаан болсон латин, грек, эртний еврей хэл сурчээ. Фроло эрдэм боловсралын хойноос амь насаа зориулжээ. 18-тад бүх дөрвөн төрлийн ухааны ангийг төгсөгжээ. Хүний амьдралд ганцхан зорилго байх ёстой гэж тэр залуу үзжээ. Амьдралдаа тавих хүний ганц зорилго бол гагцхүү шинжлэх ухаан эзэмшгэд оршин гэжээ. 1466 оны зуны айгам халуунаар аюулт таргун тахал дэлгэрч, ганцхан Парисийн орчим нутагт 40,000 орчим хүн нас баржээ. Жан до Труагийн хэлдгээр Вангийн тааварчин, цэцэн мэрэгэн зүтгэлтэн Арну мөн тэдний дунд тахалд нэрвэгдэжээ. Тэришам гудамжныхныг тахал өвчин бараг толгой дараалан аваачв гэдэг яриа их сургуулийн дотор дэлгэрчээ. Энэ гудамжинд байгаа өөрийн эзэмшил хөрөнгө дээр Клод Фрологийн төрөл садан суудаг байжээ. Аюулт тахлаас аав ээжээ аврахыг хүсэн мөрөөдсөн Клод Фроло Сандерсаар гэртээ ирэхэд эцэг их хоёр нь аль хэдийн нэрвэгдэн өрд өдөр нь нас барсан байжээ. Харах эзэнгүү хаягдсан хөхүүл нялх дүүн өлгийдээ орлон бархирч байсан юм. Тэднийхээс үлдсэн хүн энэхүү байлаа. Залуу Фроло нялх дүүгээ тэврээд сэтгэл гутан гэрээс гарчээ. Тэр цагаас одоо хүртэл Фроло дандаа шинжлэх ухааны хойноос хөөцөлдөж явснаа одоо сая ингэж жинхэнэ амьдралтай тохиолдожээ. Аюулт тахлын нэрвэлт Клод Фрологийн амьдралд эргэлт хийжээ. 19 настайдаа өнчөрч гэр толгойлох болсон Фроло сурагч байхын мөрөөдөлд амьдралаас жинхэнэ хэвийн байдал шилжин дасхын бэрхийг биеэр амсжээ. Амьдралын гашууныг амссан тэр цагаас эхлэн Клод өнчин хоцорсон муу дүүдээ уламж хайртай болжээ. Дандаа номоор амьдарч түүний хойноос хөөцөлдөж явсан Фролод тэр ганц дүүгээс илүү амтан байсангүй. Хүнийг хайрлах сэтгэл нь гүм хурдан хөгжжээ. Өдий болтол эмнэг явсан сэтгэлд дүүгээ хайрлах хайр нь анхны дурлал бий болохтой адил үүсжээ. Хар багдаа эцэг ихээс холдож хөндөрөөд, номын хойноос хамаг хүчээ зориулж, эрдэм ухааны хойноос хөөцөлдөн, залуу ухаанаа өөрийн боддог шинжлэх ухаанаар баяжуулж, номын уншлахаар тэжээлээ хийж явсан ядуу сурагч, зүрх сэтгэлдээ юу болж байгааг сайтар тунгаан үзэх завгүй явсан ажээ. Эцэг ихээс хаагцаж гэнэт тэнгэрээс унсан адил Фрологийн толгой дээр зайдгансан явдал Клод Фролог эр сондоо болгожээ. Хорво Эрдэнэс дээр Сорбоны шинжлэх ухааны онол Гомрийн яруу найргаас ондоо юм байдгийн байна гэгчийг ойлгожээ. Хүнд заавал халамж хэрэгтэй. Хайр халамж байхгүй, ивэл хайргүй амьдрал бол тосгүй болсон механизм харьжигнэн хавирахтай адил юм гэдгийг ойлгожээ. Сэтгэл санаа элдвд хурдан автагдан ховрох үеийн настай байсан Клод Фроло бодохдоо Эрдэнэс дээр зөвхөн ахトゥ гэр бүлийн холбоо татлаа байдаг учраас дүүгээ инхрийлэн хайрлах хайраараа хүн болсныхон хайр сэтгэлийг хангаж болно гэж сэтгэжээ. Фроло жаал дүү Жана хамаг сэтгэлийн гүнээс хайрлан үзэх болжээ. Хөөрхөн жижиг болцохор цагаан туяарсан хазартай буржгар зөөлөн үстэй өнчин дүүн өнчин хаасаа өөр түших амтангүй гэдгийг хатуу ойлгосон Клод Фроло Жанийн хов заяаг хамаг сэтгэлийн үгээс хөндлөн үзэх боллоо. Клод Фроло тэр жаалыг туулийн амтан өчүүхэн амтан гэж үзээд улам санаа тавих боллоо. Фроло тэр хүүгийн ах байснаар барахгүй асарх ихэн болон хувирчээ. Жан нялх балчир байхтаа ихэс хагацжээ. Клод түүнд асрагч болжээ. Аавынхаа нас барсны дараа Фроло Тиршай гэдэг эзэмшил хөрөнгнөөс гадна Жантили гэдэг дөрвөлжин хэдийн захиргаанд байсан Мүлин гэдэг газрын эзэн болжээ. Мүлин гэдэг газар их сургуулийн тэндээс хоолгүй Винчестер цамхагын хажуугийн толгод дээр байсан аж. Тэнд терм байсан аж. Термийн эзний авгаа эрүүлэнх жаал хүүтэй түүнийг хөхөр тэжээж амьдрдаг байлаа. Клод Фроло жаахан жааныг термин эзний эхнэрт аваачиж өгчээ.
Энэ үеэс эхлэн Клод хүнд үүрэгтэй гэдгээ ойлгож, амьдралын ямар нэг асуудалд суйртай хандах боллоо. Жаал дүүн түүний зөвхөн сэтгэлд хадагдахаар барахгүй, эрдэм шинжилгээнийхэн ажилд гол үүрэг гүйцэтгэх боллоо. Бурхны өмнө хариуцлага хүлээсний хувьд жаал дүүгээ хүмүүжүүлэхэд бүх хүчээ ажиллахаар шийджээ. Дүүтэй болсон хойно амьдралын хамаг сайхан гүйцлээ гэж үзээд, Клод Фроло эхнэр авч үр хүүхэдтэй болно гэдэг бодлоосо бүрэн ухарчээ. Тэгээд шашны үл хэрэгтэй бүх оюун ухаанаа улам уламд ажиллах болжээ. Түүний сэтгэлийн давуу чанар, Медиц, Парисийн Хамбламын эрхшээлд орсон байдал лам болоход боломж олгожээ. Пабламын тусгай шийдвэрээр 20 настайдаа Парисийн тарихийн сүмийн ламаар томилогдоод, хамгийн залуу ламын хойд залхуучуудын шүтээний өрөөнд тусдаа сүмд хурал хурдаг байжээ. Тэнд шүн цагийн бүргэл хурал үлддэг байжээ. Хамаг санаа сэтгэлээ ном уншихад зориулж суугаад, термин тэнд хайлд очихын тулд хаяа нэг номоосоо хагацдаг. Нас залуу боловч эрдэм мэдлэгтэй, нэгт нямба ажилтай Клод Фроло сүм хийдийнхний дунд нэр хүндтэй болжээ. Лам нараар дамжиж ард олны дунд түүний нэр алдар дэлгэрчээ. Гэсэн ч тэр алдар нэр нь бүрэн цааш тууштай дэлгэрсэнгүй, харин буруу номдны ховын хэрэгт ажиглагджээ. Тэгээд шашны хаврын баярын сайн өдөр залхуучуудын дугандаа хурал хураад, дарийнхийн хөшөөний дэрэгдүр гарч гэрээ чиглэж явсан Клод Фроло хаягдмал хүүхэд тавьдаг вандангийн тэнд хэсэг настай эмэгтэйчүүдэд түлхэлцэн шуугилдж байхыг үзжээ. Олны хараал идэж дургуйцал төрүүлсэн амтан хэвтэй гараад ойртон очжээ. Арчаагүй хаягдсан амтны нүүр царайг ажхад, хэрв Клод Фроло үхвэл ганцмөн өнчин дүүг нь амтан энд энхүү гаргунд нь гаргаж хаяад, үүнтэй адилаар хараан дормжлох байсан бизээ гэхээс санаа зовж, элэг эмтрээд, хаягдмал ядуу амтныг орхимжтой ороогоод аваад зайлсан нь тэр байжээ. Клод Фроло тэр хүүхдийг гэртээ аваачаад задлсан чинь үнэхээр эрэгтэн дутуу муухай амтан гарчээ. Ядуу жаалын зүүн үдэнд нь үү ургасан. Толгоо нь хоёр мөрнийхэн хооронд гүн шигдэж орсон. Нуруу нь бөхтөр, хэнхтгэн гүдийсэн хөлмөри майг боловч эдвэх хөдөлгөөнтэй. Чухам ямар хилээр хажгарч байгаа нь мэдэгдэхгүй боловч, ойрлох дүүг нь сонсвол чадалтай, эрүүлэнх нь илэрхий ажээ. Энэ тахир дутуу амтныг харсан Клод Фрологийн сэтгэл улам төгшөж, өөрийн дүү жантай адилтхан үзэж өрөвдөхтэй авсан. Цаашдаа хоёулыг хүн болгоё, буруу зөвийг бурхан мэдэг гэж боджээ. Энэ бодол хүүхдийг хүмүүжүүлэхэд зориулсан бэлтгэл хөрөнгөтэй тэнцүү ажээ. Дүүгийнхэн ядрах цагт тус хүрэхээр урдаас бэлтгсэн энэ сайн санааны үйл хэрэг хэзээж гсэн тус хүрэх нь эргэлзээгүй. Клод Фроло үрчилсэн хөвгөө сүсгтэн болгоод, олсон өдрөөр нь юм уу, эсвэл эрэгтэн махуудынх нь бүтцээр юм уу бүүмэд хачин нэр өгчээ. Түүндээ Квазимодо гэдэг нэр өгчээ. Католик шашны хаврын баярын дараах анхны ням гаргийг Квазимодо гэж хэлдэг. Үгчлэн орчуулбал латинаар төсөөтэй, бараг адилхан гэсэн үг. Квазимодо үнэндээ нэг нүдтэй, бөхтөр нуруутай, майг хөлтэй, бараг хүн шиг дүрстэй ажээ.